Энэ хэмнэлгийн тухай хууль одоо үр дүнгээ өгсөн байна. Бас тодорхой хэмжээний мөнгөн дүнгүүд гарч ирж байна. Энэ хуулийг анх хэлж байхад би бас энэ хөдөө орон нутг аслагдсан сумуудын одоо дүүргүүдийн нэг машин унаа нэг иймэр битээ оролдооч энэ чинь жижиг юм аа гэж одоо ярьсан юм аа. Тэгээд нэг ажил болохгүй байсаар байгаа л ингээд батлагтай явцсан л одоо ингээд дахиад ороод ирж байна л да. Энийг одоо болио одоо энийг буцааж өгё гэд. Зүйтэй энийг өхөөс өөр арга байхгүй. Тэр удаа суманд байж байгаа төрийн албан хаагч утсаар л одоо аймагтайгаа хоттой ажил хийн штэ юм чинь. Очлоо ярьж штэ. Түүнээс ч одоо яаж өөр ажил хийх. Машин унаа гэдэг л унаатай байж ээж тэр нааш цаашаага малчтайгаа багуудаараа явна, аймаг руугаа явна. Улаанбаатарт бол автобусын цагаа явчих. Тэг ийм юм хийгээд л одоо хойноос нь буцаж одоо ямаа эргэж буцаад ингээ яваад байгаа нь буруу байна. Энэ орж ирж байгааг бол дэмжиж байгаа. Нэгдүгээрт. Хоёрдугаарт одоо энэ 15-ын 3-ын 2-ыг бол энэ цахим сургалтыг одоо хий гэдгийг одоо боловч байгаа юм байна л да. Монгол улс чинь цахим хөгжлөөрөө бол ер нь бас нэлээд их сайн болцсон гэсэн дүн байдаг шин. Одоо 23 онд бол энэ төрийн ордны том заал бол тэр чигээрээ хурд цуглаан байлаа шүү. 7 хоногт 2-3 зөвлөгөө том том хурд цуглаа. Бараг 7 хоногт өрн удаа. Тэгэл нэг том том юм ир батсан нэг баахан улс хөдөө сумуудаас ирээд хэдэд. Тэгээ би заримд нь орж үзсэн. Тэгээ ороо суухаар зэрэг тэнд тийм их шинэлэг мундаг юм аа. Цахимаар хийч баар л юм баа. Тийм учраас энэ цахим гэдэг юм аа ингэж устгах нь зөв юм уу? Ер нь цаашдын чиг хандлах шиг ер нь цахимаар явна шүү дээ. Том ч бай, жижиг ч бай, сургалтууд энэ одоо мэдээллүүдийг бол Монголын 360 сумунд одоо шууд цахимаар яхад бол ерөөсө хэдэн секунд л дамжиж хөрөн шүү дээ. Тэгээ энийг устгахаар чинь Улаанбаатар руу явдаг, тэр аймаг руугаа явдаг гэдэг юм чинь бүгд л одоо үргэлжлэл явна шүү дээ. Энэ заалт чинь зөв юм уу гэж нэгдүгээр асуулт байна. Хоёр дахь асуулт бол энэ 12-ын 1-ийн 2 гэж байна. Энэ цэвэр хувь хүний өөрийн одоо холбоотой юм байж. Наамууд цовлол. Тэгээд одоо наас цааш нь явхад л одоо өөрөө зардлаа гаргаа явж болдгоо юм. Энийг ягаад ингэж хүчнэгөө болгож байгаа? Энэ одоо бид энэ төрийн өмчтэй компаниудын одоо та нар мэдж байгаа шүү дээ. Төрийн өмчтэй том том компани. Тэр одоо нөгөө 5 толгойн цахилгаан станц гэсэн мөртлөө байхгүй цахилгаан станцаар баахан туузгаа сар болгоно 10-аад хүн салинчдаг. Ийм юм хасал да. Түншвч хөдөө орон нутгийн энэ хүмүүсийн юм ингэж хасаа хэрэггүй шүү дээ. Тэгээ одоо ингээд залруулж байгаа зүг байна. Тэр хоёр асуултанд энэ 15-ын 2-ын 3 12-ын 1-ийн 2-ыг ямар үндслээр одоо ингэж хүчингөө болгож байгаа юм бэ? Юу энийг тий хүчингөө болгож байгаа юм бэ? Энэ хоёр асуулт нь хариулт. 92 Барсүрэнгийн баасан дөрж дөрв. За Батамбар гүшүүний асуулт хариулъя. Баасан дөржийг хоёр үндсэн асуулт асуулаа. Нэгтгэн 12-ийн 15-ын 2-ын 3-ыг хасгалсан үндэс нь Батамбар гүшүүний энэ төрийн хэмэлтийн тухай бол батлагдаад 2 жил орчим хугацаа өнгөрлөө. Үүнээс үүш бол энэ төрийн албаагчдад ялангуяа төрийн зархааны байгууллагын албан тушаалтнууд маань энэ үйл ажиллагаагаа цахимаар хийдэг нь бол нэгд хэвшсэн. Хэвшсэн зүйл болсон. Одоо жишээ бол засгийн газрын хэрэглэх газраас орон нутгийнхантайгаа хурл ихтэй дандаа цахимаар хийж байгаа. Ер нь 100-ийн удаа дийлэг болох юм цахимаар хийж байгаа. За миний хувьд бол чинь би одоо өөр дээр ичээ яваад байхад би сонгуулийн ерөнхий орооны гишүүнээр ажилладаг. Төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрын одоо гишүүнээр ажилладаг. Манай хурлууд бол дандаа цахимаар болдог. Тэгэхээр миний нөгөө хэлэх гээд байгаа нь энэ үндэс нь бол энэ төрийн эмнэлтийн тухай хууль батлагдсанаар нийт төрийн албан хаагчдын хандлагт маш том өөрчлөлт орсон. Тот нөгөө төсвөө хэмнэх, үр ашигтай хэмнэх одоо шиг цаасан дээр албан ирэх хөтлөлт дээр мөн энэ хурлууд дээр үр ашиггүй зардал гаргаж ирснээс цахимаар одоо хийснээрээ нөгөө цаг хугацаа одоо зардал мөнгөийг хэмнэгдсэн шигээ одоо нэгэнт шилжсэн. Тийм учраас энэ бол нэгэнт хэвсэн ойлголт учраас энэ цахим хурал хийхтэй холбоотой албан ирэх хөтлөлттэй холбоотой нөгөө 15-ын 2 маань өөрөө үйл ажиллагаа гайлуулах хэмнэлт гаргах гэсэн зохицуулт байгаа. Энэ үдээс энэ 15-ын 2-ыг хасч өгч байгаа маа. За 15-ын 1-ийн 2-ыг хасгуулсан үндэслэл маань энэ 12-ийн 1-2 бол ээлжийн амралтаараа дотоодын амралт цувллийн газарт эсвэл өөрийн болон эхнэр нөхрийн төрсөн нутагт амрах тохиолдолд түүний очих ирэх замын зардал гэж байгаа. Энэ зохицуулт маань өөрөө төрийн албаны үйл дээр зохицуулсан байгаа. Маш тодорхой. Тэгэхээр энэ төрийн албаны тухай хуулиар нэгэн зохицуулсан асуудлыг төрийн эмнэлтийн хуулиар давхардуулан зохицуулах нь өөрөө зохимжгүй байна гэдэг үгнээс хасж байгаа. Энэ хасагдсанаараа төрийн эмнэлт албаны хуулиараа энэ зохицуулт явчих юм. Яг энэ үндсэн хоёр шалтгаанаар энэ хоёр одоо заалтыг хасж байгаа маа.
За тодруулах уу? За байнгын орон дарга багагийн Батөмөр тодруулж асаав. За энэ хамрах хүрээгээ та нар олон судалгаа шинжилгээ хийж сайн хамруулж байгаа юм байгаа биз дээ. Одоо энэ заслагдсан аймгийн засаг даргын одоо эрхлэх асуудлын хүрээний агентлаг аймаг сумын засаг даргын хамгийн газар аудит тийм одоо төв болон орон нутгийн байгууллагач. Одоо ингээд над дээр ямар өргөдөл ирдсэн байх вэ? Шинжилх ухааны байгууллагууд. Тухайлбал одоо археологийн хүрээл бид хөдөө явмаар нунаа байдгүй. Одоо засгийн базаас юм энэ тэндээс одоо машин авахлаар зардал багхгүй. Явгурцсан байна гэж. Энэ хамрах хүрээгээ одоо яг ийм цөөхөн хүрээнд яах юм уу? Бас одоо энэ ажлын зайлшгүй шаардлагаар орон нутгийн төр хөдөө орон нутгийн явдаг улсуудын энэ машин унааны ямыг хэр зэрэг одоо судалгаандаар хийж оруулж ирсэн юм бэ? Ялангуяа тэ шинжилх ухааны байгууллагуудад боломж байгаа юу? Ажлын хэсэгтэй ярих боломж юу вэ? За, Батөмөр гишүүний асуултанд орвол